За, hi guys, юу вэ? Би ингээ бичлэг хийж байна өнөөдөр, бичлэг хийх заваараа тэгээ хичээлдээ сараа би ингээ. Ой, бичлэг. Манай найз ирсэн. Манай найз хичээлээ эмэгтэй аах. Нанда гэдэг аахгүй. Чи зүгээр наашаа гараад. Яг жоохон харанхуулаад байна уу юу? Би өмнөх нэг бичлэг дээр нөгөө хотод ирсэн байна гэж бичлэг хийсэн шүү дээ. Тэрэн дээрээ айгүй аяйхан ярьсан байлээ. Айгүй тэнэг болсон байлээ. Над би үзсэн чи бас сонсогдохгүй байлээ. Энэ би ингээ үзчихсэн инээ. Тэгээд миний YouTube хуудсан дээр subscribe дараагүй нь дараарай. Нэг зарим хүмүүс нь дараагүй байлээ. Дараарай. Тэгээ манай найз хөзөр тоглоё гээл намайг загнаад. Нандагвай. Намайг загнаал. Эсвэл Ичээд. Нэглийн мэглий гэсэн том шиг хөзөр мэдэхгүй байхгүй. 108 л мэднэ. 108. Энэ одоо юу вэ те? Энэ одоо юу вэ те? Энэ одоо юу? Хачин царайтай юм бэ? Энэ нөгөө эмээгийн байхад шүү. Нөгөө эмээгийн байхад. Тэгээ эмээ маань дөнгөж боор шиг хайрж байхад нь аваад бичлэг хийж. Аваад идэв бичлэг, эдэнгээрээ бичлэг хийж. Тэгээ манай гэр нэг иймэрхүү том өрөө маань. Аниагийнхаа гэрээг танилцуулсан бол одоо Багануурынхаа гэрээг танилцуулъя. Энэ ингээ манай найзын цоож миний манай буудан дээр ингээл том өрөө маань ингээл явж байгаа л энэ ингээ хаалга юм цагаан цагаан энэ ингээ гал тогоо манай гал тогоо. Тэгээ ийшээгээ 2-0 өрөөтэй. Энэ нь усанд ордог гар болон усанд ордог өрөө. Харин энэ нь бол жинхэнэ ойл нь. Энэ ингээ аав маань чойж ингээ энэ ингээ гэрлэн Яах гээд байгаа юм бэ? Өмхийдээ таарч. Ингэж тэгээ ийм ойл маань ийм тэгээ тэн дээр нэг тавилгатай. Чи тэрийг ингээд сайжилж ингээл манай энэ бид хоёрын өрөө эхэлж байгаа маа. Ингээ аав маань ингээ хөгжим дарах дуртай. Тэгээ энэ хөгжим нь байна. Энэ бид хоёрын хичээлээ хийдэг ширээ сандал. Тэгээ энэ ор маань тэгээд манай энэ дандаа ягаан юмар чимэглэдэг. Энэ нь манай найз ах шүү.